Аймгийн засаг дарга бөгөөд аймгийн онцгой комиссийн дарга Батзуурын санаачилгаар мал төлөлт болон хаврчлалын нөхцөл байдалтай холбогдуулан аймгийн аюулгүй нөөцийн өвсийг Сүмбэр Шивээ говь Баянтал сумдын малчтад үнэгүй олголоо. Мөн 4-р сарын 19-ний өдөр аймгийн засаг даргаар ахлуулсан ажлын хэсэг Сүмбэр сумын 5-6 дугаар багийн малчин өрхөөр орж хаврчлалын нөхцөл байдалтай газар дээр нь танилцаж цаг үеийн мэдээллийг малчтад хүргэн тулгамдаж буй асуудлыг сонсож шийдвэрлэн эрүүл мэндийн үйлчилгээг үзүүллээ. Аймгийн онцгой комиссийн хурлын шийдвэрээр аймгийн нөөцийн махыг зах зээлийн өмнөөс доогуур нэр буюу хоньны цулмах 10,500, хоньны ястаймах 8,500, ямааны цулмах 8,500, ямааны ястаймах 6,500 төгрөгөөр 4-р сарын 19-ний өдрөөс эхлэн худалдан борлуулж эхэллээ. Сүмбэр сумын засаг даргын тамгын газар, аймаг дундын отрын бичээр ширхэлтийн захиргаа, мал эмнэлгийн газар, 4-5 6 дугаар багийн малчттай хамтран нутаг дэвсгэр төвлөрсөн 300 орчим бод, 650 орчим бог, нийт 210 тонн малын сэгзэм хог аягдлыг цэвэрлэн ариутгал халдваржуулалт хийж төвлөрсөн хогийн цэгт болж устгал хийгдлээ. Нээлттэй Говьсонбор аймаг хөтөлбөрийн хүрээнд орон нутагт уул уурхайн бүтээгдэхүүн тээвэрлэлт, ачаал буудгалтын үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгж байгууллагуудтай зөвлөлтөх уулзалт зохион байгуулж нийгмийн хариуцлагын гэрээ байгууллаа. Аймгийн засаг даргын 2023 оны А-дров 106 дугаар захирамжаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн салбар зөвлөл 10 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр шинжлэхдэн байгуулагдаж 4-р сарын 18-ны өдөр хуралдан 2022 онд хэрэгжүүлсэн ажлаа дүгнэн 2023 онд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө төсвөө баталлаа. Цэргийн төв эмнэлгийн эмч нарын комисс, аймгийн засаг даргын тамгын газрын цэргийн штаб, нэгдсэн эмнэлэг хамтран цэргийн жинхэнэ албанд эрүүл мэндэд хүндэтгэхгүй иргэдийг эрүүл мэндийн эзлэгт хамруулж хугацаа цэргийн албанаас чөлөөлөх ажлыг 4-р сарын 16-ны өдөр зохион байгууллаа. Аймгийн эрүүл мэндийн газрын удирдлагууд Баянтал сумын эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцаж, эрүүл мэндийн газрын дарга, сумын засаг дарга, сумын эрүүл мэндийн төвийн дарга нар 2023 онд хамтран ажиллах гурвалсан гэрээ байгуулж, аймгийн холбогдох албаны хүмүүс, сумын эрүүл мэндийн төвийн ажилчдад арга зүйн зөвлөгөө өгч ажиллалаа. Аймгийн биеийн тамир спортын газраас аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй албан байгууллага аж ахуй нэгждэх биеийн тамир хариуцсан арга зүйчдэд сургалт зохион байгууллаа. Аймгийн онцгой эдлийн газраас төр хорогдох байраар хангах мэргэжлийн ангийн бүрэлдэхүүн гамшигаас хамгаалах команд штабын сургуулийг зохион байгууллаа. Аймгийн соёл урлагийн газар талын эзэнт гүрэн төслийн хүрээнд Шилэг ухааны академийн археологийн хүрээлэнгийн захирал түүхийн ухааны доктор Эргэзэнгээр ахлуулсан багтай хамтран Сүмбэр сумын 5 дугаар багт байрлах түүх соёлын дурсгалт 2 газар тандал судалгаа хийж 20 дурсгал шинээр олж илрүүлэн бүртгэн баримтжуулжээ. Аймгийн нийтийн номын сангаас зөвөрийн үйлчилгээгээр байгууллагуудын ажилчдад шинээр карт нээж ном олгон үйлчилж байна. Та бүхэнд Говьсонборын 7 хоногтай мэдээг хүргэлээ.